М+ толилуулж байна. Икгай. Зохиогч Хектор Гарсиа Франциск Миралис. Япончдын урт удаан жаргалтай амьдралын нууц. Орчлсон Батсүхийн од гэрэл. Номиг уншсан Цэрэн самбогийн сод чимиг Аршел экийгай ноцлог үг бит хоёр хотын олон жижиг уушин газрын нэгэнд анх удаа уулзсан тэр нэг нь Токиогийн бороотой удшээр энэ ном бий болох эхлэл тавигдсан бിലэ Бибийнхэн зохиол бүтээлтээ уншиж танилцж байсан боловч Японы нийслэлээс Барселона хот хүртэл хэдэн мянган бэйрийн хол тул Би ерулзаж танилцах завшаан тохоогоогүй байлаа Харин дундын танил маань биднийг холбож өгснөөр зөвхөн энэ төслөөр зогсохгүй насан туршид үргэлжлэх нөхөрлөлийн сүрийг тавьж өгс юм жилийн дараа бид дахин уулзахдаа токийогийн төвд байдаг нэгэн цэцэрлэгээр салхилсан бөгөөд бидний ярианы сэдэв хүмүүст амьдралын утга учирыг олоход тусладаг баруун нэг сэтгэл судлалын чиг хандлагыд тэр дундаа логотрипиа буюу утга учирын эмчилгээрө халтран оров Хэдийгээр Виктор Фрэнклин үндэслэн гаргасан утга учирын эмчилгээ гихч нь хуучирч сэтгц мэдрэлийн өвчнөр босод сэтгэл зүйн урсгалыг эдлүүд үзэх болсон боловч хүн гэдэг амтан хийж байгаа зүйэл болон амьдралаасаа ямагт утга учир хайсаар байдаг тухай бид ярилцсов. Тэгээд дараах асуултуудыг өөрсдөө асууцгаалаа. Миний амьдралын утга учир юувэ? Амьдралын зорилго гэвч н зөвхөн урт удаан амьдрахын нэр юм уу? Аль эсвэл өөр утга учирыг хайх хэрэгтэй юу? Яагаад зарим хүмүүс бодлоод зүдэрч явхад зарим нэг нь амьдралаас юу хүсдгэ мэддэг төдийгүй хүсэл тэмүүлэлээр дүүрэн байдаг юм бэ? Үүнээс зэрэгцэн бидний яран дундуур икигай хэмээх нууцлаг нэгэн үг урган гарч ирв. Ямагт завгүй байхын жаргал ан гэж Ерөнхийдөө орчиг ологдох Японы энхүү ойлголтод нь логотерапи буюу утга учирын өмчлэгтэй агаар нэгэн мэтгэж нэг алхам хол давсан ухагт гон болэ. Энэ нь мон Япон хүмүүсийн ер бусын өндөр насллын бас нэгэн тайлбар байж болох үед ялангуяа Окинава арлын 100 мянган оршин суугч тудмын 2455 хүн нь 100-аас дээш наслалттай байгаа нь Дэлхийн дунд чаас хэд дахин давсан үзүүлэлт юм. Чухам яагаад дэлхийн аль ч өнцгт амьдран сууга хүмүүсээс Японы умортод орших энэ бяцхан арлын оршин суугчд өндөр наслаад байгаа шалтгааныг шинжлэх судлаачдын үзэж байгаагаар эрүүл хооллолт, цэвэр агаарт ингийн амьдрах, ногоон цай, дулаан орны уур амьсгал зэрэгсэн гадна бас тэдний амьдралыг эмх цэгцтэй болгогч Икигай гол хүчин зүйл хэмээн онцолжээ. Энэ хүү ойлголтын талар цааш үргэлжлүүлэн үзвэд энэ философийн талар бичигдсэн ганц ширхэгч хөв хүний хөджлийн эсвэл сэтгэл зүйн чиглэлийн ном баруун нэрийн орнуудад байдгу болохыг мэдэж авав. 100 настнууд альч газраас илүүтэй олноороо Окинавад амьдарч байгаагийн шалтгаан нь икигай байж болоху. Эцсийн амсгалаа татах хүртэл амдрлын өөвтэй байх тэрхүү урам зоригийг хүмүүст хэрхэн бий болгодгийг бол Уртудан, урт удаан аз жаргалтай амдрлын нууц нь юувэ? Ялангуяа урт насллын тосгон хүмээх нэрээр танил болсон арлын хойд хэсэгт байдаг 30000 хүн амтай хөдөөгийн суурин Огими бол дэлхийн хамгийн өндөр наслалттай бүс болохыг дэлгэрүүлэн судалж яваад олж мэдсэн. Окинава аралд антиоксидант агуулмжаар ер бусын баялаг цитрусын төрлийн жимс шикуваса хамгийн ихээр ургадаг. Энэ нь огимигийн урт наслалтын нууц байж болох уу? Эсвэл моринга цага ханддаг цэнгэг ус нь тэдний нууц юм болов уу? Бид өөрсдийн биеэр очиж Японы 100 наслагчдын нууцыг судлахаар шийдв. Бүтэн жилийн төрш урдчилсан судалгаа хийснэ тест бунагая гэх Урт үстэй аан шидэтнэр дүрслэгдсэн анимист шашин шүтдэг эртний нутгийн аялгуугаар ярдэг тосгонд гэрэл зургийн камер бичлэг хийх төхөөрөмжүүдэ барьсаар бид хүрлээ. Болромт тунгалаг усаар төжээгдэн тэтгэгдэх үржил шимтэн ногоон толгод донд байнгын хөөлттэй баясалтай амьдрын суудаг тосгоны оршин суугчдын тэр их нөхөрсөг сэтгэлийг дүнгэж очихмогцоол мэдэрч эхэлснэ нуух юм. Бид тос суурны хамгийн настай оршин суугчдад ярилцлага хийж үзэд зөвхөн байгалийн нөөц өгөгдлөөс гадна химжилшгүй их хүчтэй нэгэн зүйл тэдэнд байгааг олж мэдэрсэн. Уг тасганы оршин суугчтаас онцгой их баяр баясгалан орглом байх бөгөөд урт удаан аз жаргалтай амьдралын алтан гадас одон мэт заан чиглүүлдэг болохыг ойлхов. Ахиад л өнөөх нууцлаг ихийг Гэвч энэ икегай гэж чинь чухам юу юм болоо? Та юу гэж ойлгож байна? Дэлхийн 2-р дайны төгсгөлд 200 мянган хүний гин зэмгүй амиг авчотсон Окинавагийн энэ далайн бомтод мөнхийн хотхийг олоо юу гэлтэй хүмүүс урт насалж байгаа нь сонирхол ихээр татаж одоо ч биднийг гайхшруулсаар байна. Кэтл Окинава чот гадны хүмүүст өшөөргөх сэтгэлээр хандхын оронд Ичариба чот буюу өмнө нь уулзж байгаагүй нэгэндээч ахын дүүгийн сэтгэлээр утахтаа, ханд гэсэн утгатай нутгийн нэгэн үг хэллгийг амдэрлийн хаан зарчим болгон баримталдаг аж. Огимигийн оршин суугчдын аз жаргалтай амдэрлийн бас нэг нууц нь нийгмийн нэгэн нэг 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 хэсэг гэдгээ мэдэрч ямарваа нэг бүлгэмд харьяалагдаж байх явдал байв. Тэд баг залуу наснаасаа эхлэн юуи маруу буюу хамтын ажиллагаанд суралцсанар нэг нэгэндээ тусалж заншдаг байв. Хэдийгээр эрүүл сар уу байхын салшгүй чухал хэсгэн найз нөхрөллийг ямагт тэтгэж хөнгөн хооллож хангалттай амарч тохирсон хөдөлгөөнөөр тогтмол хичээллэх гихмит зайлшгүй боловч жил бүрийн төрсөн өдрө тэмдэглэж шин өдр бүрийг нандинн ухтах урам зориг Эдгэр 100 настнуудад бэлэглэгч тэдний зүрхэндээ тээсэн амдирлийн баяр баястал бол тэдний икигай байсан. Эл номын зорилго нь Японы 100 настнуудын нууцудаас та бүхэнд дэлгэн харуулах мөн өөрийн икигайг олоход тань туслах явдал билээ. Учир нь өөрийн икигайг олсон хэн боловч urt udaan баяр хөөрээр дүүрэн тэрхүү амдирт хүрэх замналд орсон гэсэн үг. Тэнд да арт жаргалаар дүүрэн аян замыг хөснө юу? Хектор Гарсиа, Франциск Миралес. 1 дугаар бүлэг. Икигай. Өтлсөн хойноч залуулаг байдлаа хадгалах хурал. Таны оршин буйн шалтгаан юу вэ? Японууд хүмүүрийг өөрийн гэсэн икигай гэж үздэг үүнийг оршихуйн учир шалтгаан гэж Францын гүн ухаанч нэрлсэн удаатай. Зарим нэг нь өөртөө байгаагаа мэдлгүй хайм бидрч байхад зарим хүмүүс аль хэдийнээ өөрсдийн икигайг олсон байдаг гин. Бидний икигай дотоод гүнд маа нуугдсан байдаг тул хайж олоход цөхрөлтгүй эрэл хайгуул хийхийг шаарддаг. Дэлхийн хамгийн олон 100 наслагчд амьдардаг Окинава арал дээр төрөсөд өглөөд орносо босох гол шалтгаана икигай гэж үздэг ээ ямарч ажил ихэлдэг бай хамаагүй хийжээ ч бүү тэтгвэрт гар өөрийн икигайг нэрийг тодорхойлох нь сэтгэлийн таашаал аз жаргал амьдралын утга учирыг авчрах энэ номын зорилго бол икигайг олход тань туслах төдийгүй эрүүл бие сарлуухан дотоод мөн чанарын талаарх Японы гүн гүнзгий философийн ойлголтуудаас хуваалцах явагдал билээ. Хүмүүс тэтгэврт гарч ч чөлөөндөө суусан хойноч идэвхтэй ажиллаж, хөдөлмөрлөж байгаа амьдралын тэр гайхалтай хэв маягийг Японд амьдарсан хэн боловч анзаарахгүй өнгөрч чадамгүй. Маш олон Японы хүмүүс өнөндөө хизээч тэтгэврт гардгүй бөгөөд эрүүл мэндэн дөрөөтэйгүй цагт дуртай зүйлэе хийсээр л байдаг. Англи хэлний тэтгэврт гарах буюу Хөдлөмөрийн нөөцийг бүрмөсөн орхих гэсэн утгатай дүйцхүг Япон хэлэнд байдгүй. Бай. Амьдралын утга учираа олох нь Япон соёлд маш чухал тооцогддог бөгөөд тэд бүрт гарах гэсэн бидний ойлголт тэнд огт байхгүй хэмээн Япон орны талаар чамгүйсай мэдэх үндэсний газар зүйн сэтгүүлч Даан Бүтнэр хэлсэн байдаг. Мөнхийн залуу настнуудын арал Орт наслалтыг судалдаг зарим нэгэн судалгаанаас харахад нийгмийн хамаарал өндөртэй байх, мөн икигая нарийн тодорхойлсон байх зэрэг нь Японы алдарт эрүүл холны дэг жайхта дүйцхүйц магадгүй бүр түүнес илүү ач холбогдолтой тооцогддог байна. Окинавагийн 100 настнууд ба наслалт хамгийн өндөртэй бусад хөх бүсүүдэд хийсэн саяхан ангаах ухааны судалгаагаар эдгээр ур булсын хүмүүсийн талар Хид хидэн сонирхолтой баримтуудыг гаргаж тогтоолсан байна. Нэгдүгээрт тэд дэлхийн бусад хүмүүсээс өндөр наслаад цогсохгүй хавдар, зүрх судасны архаг хууч өвчлөл болон өрөвслийн шинжтэй элдв өвчнд том баг өртдөг. Хоёрдугаард Эдгар 100 насныудын ихэнх нь өөр газрын өндөр настай хүмүүсийн Санамтч аромгүй атаархмар их эрч хүч эрүүл мэндийг эдлэн ташааж амьдэрдэг. 3 даварт цай их уудаг, мөн ходоод нь бүрэн цатгалгүй зөвхөн 80% хүртэл нь дүүр гэж итдэг учраас тэдний цусны шинжилгээнд чөлөөт радикал цөөхөн байдаг. 4 даварт Имэгтэйчүүдэд цэвэршилтийн зовур хайрцангуй зөөлөн үзэгдээд өнгөрдөг ба эрэгтэй имэгтэй хүмүүс аль аль нь амьдралын нүдэд хожуу үй хүртлэх их хэмжээний сексийн давар ялгарулсаар байдаг. 5 дугаарт зөнхөвчлөлийн ховь хэмжээгэрэ дэлхийн нийтийн дунджаас маш доогуур. Икигай ханцны утга. Япон хэлэнд икигай гэдгийг амьдрал гэсэн утгыг илэрхийлэх Ики ханц болон үр бүтээлтэй гэсэн утга бүхий кай ханцнуудыг нэгтгэж икигай гэж бичдэг. Үр бүтээлтэй химэх утгатай кай ханзан цааш задарч ко буюу хуягдуулах нэгдгээр ба хамгийн анхны гэсэн утгатай ба ая ханзан гоёмсок ба дэгжин гэсэн утга санааг тус тус илэрхийлдэг байна. Икигай та төвлөрөх нь Өдөр хоног хорн мүч бүрийг зоригтой ухдах мэдрэмжийг Окинава чуудад өгдөг бөгөөд тэдний өвлөлд мэд урт наслалтанд нөлөөлж байгаа хамгийн чухал зүйл болх нь одоо хин бүхэнд ойлгомжтой зүйл болжээ. Таван хөх бүс нутаг. Окинава бол дэлхийд хөх бүс нутгуудын нэгдүгээр тажигтгэгдсэн газар. Ялангуяа Окинавагийн эмгтээчүүд нь илүү өндөр насэлдаг бөгөөд дэлхийн хаач байхгүйгээр өвчлөлд багуртдаг. Ден бутнер хөх бүс нутгууд номдоо таван бүс нутгийг дараах байдлаар тодорхойлж оруулсан байдаг. 1-р дахьвэрт Япон улс Окинава эндхийн оршин суугчид жижиг тавг дээр тусгайлан бэлтгэсэн дүүпү болон хүнсний ногоогоор арван баялаг хүнсийг хооллон дох хэрэгэлдэв. Монголд тэдний өндөр наслалтанд Ikigai философос гадна Moai буюу дотны найз нөхдийн холбоо нь нэн чухал үүргээ гүйцэтгдэг. Хоёрдугаарт Итали улс Sardinia энэ арлийн оршин суугчд хүнсний ногоог маш их хэмжээгээр хүнсэндээ хэрэглэдэг бөгөөд өдөрт нэг юм уу хоёр хундаг дарсыг тогтмол уудаг. Okinawa-гийн адлаар Нийгмийн холбоо хамаарл нэгт байх нь энэ газрын хүмүүсийн өндөр наслалтанд шууд нөлөөлөх хүчин зүйл. 3-р дугаард Калифорн, Лома Линда. Судлаачид Америкийн нэгдсэн улсын хамгийн өндөр наслалттай Христэд этгээч дунд судалгаа явуулсан байна. 4-р дугаард Коста Рика, Никойагийн хог Тосарлын оршин суугчд 90 насны босхойг давсанч идвхтэн амьдралын гайхам хөв маягтай байдаг. Энэ бүс нутгийн настай хүмүүс нь талбайд ажиллахаар өглөөний 5 цаг 30 минутанд ямарч асуудалгүй орносо босдог. 5 дугаар Грек Икария Туркийн далайн хөвөөгөөс холгүй орших энэ арлын 3 хүн тутмын нэг нь 90 дэж шасыг насалсан байг. Урт наслалтын арал хэмээх нэр алдрыг хүртжээ. Үүний ноц нь манаерны өмнөх 500 оноос эхлэлтэ тэдний амдирдлын хэм маягтай холбоотой бололт. Номын удаах бүлгүүдэд урт наслалтанд хүргэж байгаа гол хүчин зүйлүүдийг шинжлэх бөгөөд Окинава арал ба түүний урт наслагчтийн тосгон Огимигийн талаар наривчлан авч үзэнэ. Эдгар Бүс нутгуудын 3 нь байгалийн нөөцийн хувьд хомс Нийгэм харилцсан бие бидэд туслах хэрэгцээ шаардлах хамгийн өндөр ардлын улсууд гэдгийг юуны түрэнд дуртах нь зөвтэй. Олон хүн бусдад туслахыг өөрийн икгая болгосон байх нь тэдний эрүүл сар уу 9 мэд амьдржаагийн үндсэн шалтгаан юм. Таван хөх бүсийг судалсан эрдэмтдийн үзэж байгаагаар зөв холлох, тогтмол дасгал хөдөлгөөн хийх, амьдрын зорилго олох мөн хүчтэй нийгми хамаарлыг бүрдүүлэх зэргүүд нь Урт наслалтын гол хүчин зүйлүүд хэмээн онцолж байна. Нийгмийн хамаарал хүчтэй байх гэдэг нь найз нөхдийн хүрээлэл болон гэр бүлийн харилцаа сайтай байх гэсэн утгатай. Эдгээр нийгмийн бүлгийн гишүүд нь мах болон лазалдж нөвшилсэн бүтээтгүүн баг идэж, арих согтууруулах ундааг тохироолон хэргэлдэг төдийгүй стресс багтай байх үднээс цагаасаа төлөвлөлдөг гэж. Тэд эрч хүч их хэмжээгээр шаардсан дасгал хөдөлгөөн хийхэс Зайлс хийдэг боловч алхах, ногооны талбайд ажиллах гих мэтэр өдөр бүр хөдөлгөөнтө байхыг эрмэлздэг байна. Хөх бүсэд амьдардаг хүмүүс машинаар явахыг бус алхахыг илүүд үздэг. Бүх хөх бүсэд амьдарч байгаа хүмүүсийн бараг дийлэнх нь хүч баг шаардсан цэцэрлэгжүүлэлтийн ажлыг өдөр тутамдаа хийдэг байсан нь тэдний дундах хамгийн нийтлэг зүйль байлаа. 80% нуц Хоол идхийн өмнө болон дараа нь хилэгддэг Японы хамгийн түгээмэл хиллэг бол Харахаачи буу буюу -bo хододныхоо 80%ийг л дүүргэрээ гисэн утагтай өгсбэй. Эртний мэрэгэн ухаанд гидсэ дүүртэл идхийг үгэсгдэг ажээ. Тэмч учраас Окинавачууд хэтрүүлэн идэж, эд эсийн эсэлтлийг түргэсгдэг удаан шингэцтэй хоол боловсруулалтаар би махвада туйлдулан тамирдуулхын оронд ходод 80%д хурц дүүрэх үед эдгхээ зохсаадаг байна. Мэдээжийн хэрэг таны ходод 80% даа хурц дүүрсэн байгааг бодитоор мэдэх боломжгүй. Тэгэхээр энэ хиллэлгээс юуг сурч болох вэ гэвэл бүрэн цадсан мэдрэмж төрхөөс өмнө л зохсох хэрэгтэй гэсэн үг. Хэрэггүйг нь мэдсээр байж нэмэлт хачир авч идэх өдрийн хоолны дараах алюминий билуу зэрэг нь богино хугацаанд сэтгэл ханамжтай байдлыг авчрах боловч ингэж ихэр идэхгүй байх нь урт хугацаанд бидний жаргалтай байлгана. Мөн хоолыг хэрхэн идхэн, туйлын чухал ач холбогдлоо. Япончуудын баг иддэг байдал нь хоол идэхтэй олон жижиг тавгууд хэргэлдэхтэй холбоотой ажи. Японы альч жүрдийн ресторан Хачрийн жижиг дөрв, мөн тэдгэрэс ялнгүй том үндсэн хоолны нэг ингээд хоолны тавур дээр өрөөтэй таван тавгтай хоолоор үйлжилдэг. Өмнө 5 тавг тавих нь их идэх гэж baina гэсэн мэдрэмжийг өгөх боловч ихэнх тохиолдолд идэж дуулсны дараа бүрэн цатаагүй байдаг. Энэ бол Японд амьдардаг барууныхан ягаад туранхай, аятайхан галбиртай болсон байдгийн нууц юм. Хоол тэжээлийн мэрэгчлэтнүүдийн хийсэн сайхны судалгаагаар Америкт хүмүүс өдөрт дунджаар 2200-аас 3300 калори авч байхад Окинавачууд Өдөрт 1800аас 1900 калори авдаг төдийгүй Америкт бием масс индекс 26-27 то байхад Окинавучуудын 18-22-ийн хооронд үзүүлэлтдээ байгааг тогтоосон байна. Окинавучуудын хоол хүнс нь дүпү, чихэрлэг төмс, загас ба ногоогоор баялаг байдаг. Энэ 80% хоолны дүүрэмд эрүүл мэндэд сайн антиоксидантар баялаг ямар хоол хүнс багтдаг тухай. Хоол тэжээлийн бүлэгтээ тусад нь авч үзэх болно. Моаи масан төршийн холбоо. Окинавад нутгийн нийгмийн бүлэглэлүүд өөр хоорондоо нэгт толбоо тогтоох нь уламжлал болжээ. Моаи бол нэг нэгнээ нэг нэ анхааран халамжилдаг Нэгэн эжилт сонирхолтой хэсэг бүлэх хүмүүсийн альдан бус нэгдэл юм. Нийгэмдээ үйлчлэх нь ихэнх хүмүүсийн хувьд ikigai-ийн нэгэн чухал хэсэг болсон байдаг. Мовайгийн гарал үүсэл бол тарайланчд хомс урах цураалтыг хамтдаа даван туулж, нэг нэгэндээ тусалж, шилдэг туршилгуудаа хуваалцаж байх үднэс анх нэгдэн нэлсэн тэр хүнд цаг үеэс эхэллээ. Мобайгийн гişүүд нь бүлгэмд сар бүрийн хураамж өгдөг. Уулзалтад цуглаан хийх, өрөн хоол идэх, мөн хөлтөхт тоглоомууд ба, шоги буюу япон шатар тоглох эсвэл ижил төрлийн хобби дуртай зүйлсээ хийхэд тус хураамжасаар зарцуулдаг аж. Цугэлсэн мөнгөн сангаас бүлгийн төрөл бүрийн үйл ажиллагаанд зарцуулагдах боловч хэрв мөнгө үлдвэл аль нэг гишүүн нь Үлдэгдлээс тодорхой хэмжээний мөнгийг авах эрхтэй. Энэ утгаараа Мовайгийн нэгэн хэсэг нь сэтгэл зүйн болоод санхүүгийн тогтворт байдлыг хангахд тусалдаг юм. Хэрвээ Мовайгийн аль нэг гишүүн санхүүгийн хүндрэлтэй тулгарсан тохиолдолд бүлгийн хадгаламжаас урдчлаад авах болдог. Хдийгээр Мовайгийн санхүүгийн дадал нь тухайн бүлгэн болон эдийн засгийн зөвлөөс хамаарч харилцан адилгүй байх боловч Айл нэг газар харьяалагдаж, дэмжлэг авч байгаа гэсэн итгэлтэй хүмүүжийг хов хүнд төрүүлэх нь наслaltyг нэмэгдүүлэх ач тустай байжээ. Энэ номд орсон сэдвүүдийн товч тайлбарыг өгснөй дараагаар орчин цагт наснаасаа эрт хөгшрөөд байгаагийн зарим нэг шалтгаануудыг авч үзэх бөгөөд ikigaiд хамаарах өөр бусад хүчин зүйлүүдийг судална.